мөрөөдөл cover контентод оролцож байгаадаа маш их баяртай байна. Бараг мөрөөдлөө биелүүлсэн байна. Хайдан дуудах чиний минь холоотой. Хайдахын хөнгөөр хуйлдан ангонаад Адаг дүүдний сурмус шилдирвээ Адаг тавдээ гүршүүд буцдаа Амрыг мүйдээ чиймээ сайн байна уу. Намака цэрэн жавхтай номнон сүрэн гэдэг. Би Никитоны аяны шуудаар орж байна. Химнэл нь надад таардаг донштай та болохоор энэ дуг сонгож орж байна. Ягаад болох дуртай вэ гэвэл миний багийн мөрөдөл байсан. Хүүхэд наснаас ахгуулаад би дуулах маш их дуртай. Миний хүсэж исэн мэрэгжилсэн. Өөр ажлын талбар дээр гарч ирээд дуу хөгж муралгаа бол орхисон байгаа. Одоо бол харин бие даасан болохоор одоо дуулах дуртай. Мөрөөдлөө хөөгд. Мөрөөдөл cover контентод оролцож байгаадаа маш их баяртай байна. Бараг мөрөөдлөө биелүүлсэн байна.